Чампчаа. Долмаа. Хурим сайхан болсон. Улаан хошуугаар нэг хавтгай хурим болсон. Гомбчаах ирж байж л түмэн асуудлыг шийдэж чадсан. Дампчагийн маань хувьд ах нь ирснээс хойш нөөрнээс нь инээмсэглэл тасархаа бөөр байсан. Гэр бүл гэдэг бүх зүйл юм байна гэдгийг энэ хэдээсээ өдөр бүхэн л харж байна да. А тий. Халхаа ахыг халахын шоронд нь хийсэн. Баривчлуулад явхдаа бүр уйлж унжаад өмдөндөө шээгээд бөө юм болсон. За, тэгээд захиагаа дуусгая да. Ер нь захианы төгсгөлд ингэж гялс баздаг нь монгол хүний зан юм шигэ. Би ч монгол хүн юм болохоор төгсгөлөө гялс базжээ. Миний өвгөн алсад онц сураад ирээрээ. Шуухурны газрыг нь найз нь асуудалгүй аваад явчихно. Баяртай бараа. За, дүү юм шүү дээ. Тэгэд юуг нь агаа? Аав надад захихдаа дүүгээ харж яваарэ. Хоол ундаа сайн идээрэ. Нойр сайн авч бай. Хүний бие гэдэг хэврэг шүү гэдэл зөндөө зүйл захисан байлээ. Надад юу гэж хэлсэн бэ? Миний дөөрөө уншил да. Би яаж уншиж чаддгийм бэ? Зарим social chat матын дүрс гадарна бол гэхээс. Миний бондгор хөө ингээд хошууны ноён боллоо. Аав нь хүүдээ хайртай шүү. Миний хүү Гомбжаахынхаа сургийг байнга гаргаж яваарай. Та хоёр бие биендээ уул шиг л нуруутай байгаарай. Мундаг ноён байгаарай.